Сайн байна уу үзэгчдээ. Шинэ 7 өдрийн мэндийг хүргэе. ESN News-ийн маань 6 дахь дугаар та бүхэндээ хүрэхэд бэлэн болоод байна. E-sport, video game сонирхогч хүүхэд залуус та бүхний маань хувьд ESN News маань илүү их мэдлэг олж авсан сонирхолтой нэвтрүүлэг болж өрнөж байгаа гэдэгт л итгэлтэй байна. За ингээд өнөөдрийнхөө цоо шинэхэн мэдээлэлтэйгээ танилцъя. Мэдээ хүргэе. CD Projekt Red-ийг Sony компани худалдаж авахгүй. Cyberpunk 2077 хөгжүүлэгч CD Projekt-ийг Sony компани худалдаж авна гэсэн цуурхал бол тараад байсан юм. Тэгвэл энэхүү цуурхал нь хэр үнэнний ортой юм бол? За, юуны түрүүнд CD Projekt нь Cyberpunk 2077, Witcher 3 зэргийг хөгжүүлэгч Польшийн студи. Энэ компанийг Sony худалдаж авч магадгүй бөгөөд ерөнхийдөө тус компанийг ихэд сонирхож байгаа гих цуурхал видео тоглоомын салбарт нилээдгүй газар аваад байсан юм а. Тэгвэл олны цуурхал худал болж таарлаа. CDPR нь энэ жилийн эхний үеэрлийн талент дуулцалтынхаа үеэр тус компанийг гүйцэтгэх захирал Адам хэлэхдээ манай компани бүтцэд ямар нэгэн өөрчлөлт ороогүй. Өнгөрсөн жилүүдэд хэлж байсантай адил CD Projekt Red худалдаанд гарахгүй. Бид би даасан хивээр байхыг хүсдэг гэдгээ илэрхийлжээ. Sony CDPR-ыг худалдаж авсан тухай цоо яриа гарах нь тодорхой байсан зүйлдээ. Учир нь сүүлийн хэдэн жилд тэд Bungie, Bluepoint зэрэг компанийг өөрийн игнэнд нэгтгэсэн юм. Гэсэн ч видео тоглоомын зах зээлийн шаркийг CDPR сонирхгүй байгаагаа маш тодорхой илэрхийллээ. CDPR-ийн талаар ярьсных тус компанид ажиллаж байсан хөгжүүлэгч нар нийлээд нэгэн шинхэн компанийг байгуулсан байна. За, тодруулж хэлэх юм бол Witcher, Cyberpunk 2077 зэрэг томоохон төслийн найруулагч, продюсер, хөгжүүлэгч нар нийлээд Plank нэртэй компанийг байгуулжээ. Тэд харагдах талаас ч үзэсгэлэнтэй өрмөц тоглоом гаргахыг зорж байгаа талаараа хэвлэлийн хурлын үеэрээ мэдгдсэн юм. Польшийн Варшавт байрлалтай шинэхэн стартап компани одоогоор 10 ажилтнтай байгаа бөгөөд шинэ төслөө эхлүүлэхийн тулд ахин 50 ажилтан хэрэгтэй байгаа юм байна. Чөлөөт сэтгэлгээ бүтээлч байдал нь видео тоглоомын ертөнцийн хамгийн чухал зүйл билээ. Тэгвэл шинэхэн компани маань анхны төслөө танилцуулах тэр баярт өдрийг үзэгч бидний зүгээс хүлээхэл үлдээд байгаа юм аа. Дараагийн мэдээг хүргэе. Бид бүхний хамгийн сайн мэдэх кино стримингийн магнат болох Netflix нь видео тоглоомын ертөнцид хөл тавхаар шийджээ. Ихэнх хэмжээний хөрөнгөтэй тэдний хувьд хамгийн сайн студ, хамгийн сайн мэрэгчлэгтэнүүдийг өөрсдийн болгоод байгаа юм. Тэгвэл Netflix нь яг ямар тоглоом хийх гэж байгаа юм бол? God of War-ийн найруулагч болох Rob өөрийн Twitter хуудасаараа дамжуулан Netflix-ийн хийж байгаа AAA төрлийн тоглоомын төсөлд нэгдэж ажиллахаар болсон талаараа жиргэжээ. AAA гэдэг нь томоохон компани их хэмжээний хөрөнгө зарж хийж байгаа тоглоомыг хэлдэг билээ. Шин тоглоомын төсөлд Rapas гадна туршлагатай олон хүн ажиллаж байгаа бол тийм. Тодорхойлбол The Collision Studio-д ажиллаж байсан Jerry Edsall, Blizzard Entertainment-ийн гүйцэтгэх продюсерд ажиллаж байсан Chaco Sony гихмэд томчуудаар бага бүрдүүлсэн төсөлд олон нийт хэдийн хүлээлт тавиад эхэлсэн бөгөөд Netflix-ийн талаас тоглоомоо юу гэж нэрлэх тал дээр анхаарал хандуулад байгаа юм а. Redfall болон Xbox-ийн эргэн тойронд юу л болоод байна?
Microsoft толгой компанида 7.5 тэрбум доллар төлсний дараагаар Arkane Studio-ийн бүтээл болох Redfall нь тоглогч шүүмжлэгчнэрийн дургуцлыг нилээдгүй хүргээд байгаа юм. Тэгвэл үүгээр ч зогсохгүй удаан хугацаанд хөгжүүлэгдэж буй тус тоглоом нь нэг үгээр хэлэх юм бол фейлсэн гэдэг нь тодорхой байгаа юм аа. Олон жилийн турш Microsoft корпорацийн эзэмшдэг видео тоглоом хөгжүүлэгч Arkane Studio нь Prey Dishonored 2 гэх мэт тиймч сайн борлуулалтгүй дүнг тоглоомуудыг гаргасан. Сүүлд гаргасан Redfall нь ч гэсэн тоглогчд болон шүүмжлэгчдээс сайн үг сонсоогүй. Metacritic гээд видео тоглоомын үнэлгээ өгдөг сайтад 100-аас 54 авч энэ жилийн муу үнэлгээтэй тоглоомын нэг болжээ. Redfall-ийн хөгжүүлэлт дээр ажиллаж байсан гих 10 гаруй ажилтнч үүнтэй санал нэг байгаагаа илэрхийлсэн байна. 2018 оноос хойш хөгжүүлж эхэлсэн уг төсөл нь хүний нөөцийн хомсдолтой чиг баримжаан тодорхойгүй зэрэг байнга асуудал дагуулж байжээ. Ингээд уг төсөл дуусны дараагаар нийт ажилчдын 70 орчим хувь нь ажилласаа гарсан талаар Bloomberg сайтад мэдээлжээ. Microsoft компани Redfall-оо ахин илүү дээр болгож хөгжүүлэх гэж байгаа талаараа мэдээлээ. Microsoft-ийн үнэхээр л өрсөлдөгч Sony, Nintendo Switch-ийг бут нэрмээр байгавал илүү сэтгэл татам, аттрактив зүйлсийг хийх хэрэгтэй болтой. Virtual Reality улам бүр бодит байдал руу ойрцоор байгааг нь Mark Zuckerberg-ийн компани болох Meta Quest 3-д хөрөмжөө танилцууллаа. Энэ талаар Mark Zuckerberg өөрийн Instagram хуудаснаа нийтлсэн юм. Шин төхөөрөмж нь Quest 2-ын тоглоомыг дэмжих бөгөөд үн өртгийн хувьд ч их боломжийн $499 юм байна. Юун Apple Provision байгаа үстэ. Шин төхөөрөмж ирэх 9-р сараас худалдаанд гарах бөгөөд бас нэг гой мэдээ нь өмнөх загварууд нь $80-$100 хямдарна гэж байгаа. За тэгээд шин содон сүүлийн үеийн шинжилгээг нь та бүхэн энэ бичлэгээс харж байгаа хаа. Бид бүхний багада тоглодог байсан Sonic зараа буюу Sonic the Hedgehog-ийн хамтран зохиогч Юджи Нака 2.5 жилийн ял авах хэсгийг шийдвэрлэх шүүхурал ирэх 7-р сард болох нь. Өнгөрсөн жил мэдээлэлд ойр байдлаа ашиглан Aim-ийн компани хувьцааг их хэмжээгээр авч шинхэн тоглоомоо цацаж хувьцааны үнэлтийн дараагаар эргүүлэн арилжих санаа өгдөлч үлжээ. Зүгээр хувьцаа авсан бол яа гэхсэн гол нь тэрээр нууц мэдээлэл затруулсан мэдээлэлд ойр байдлаа ашиглан үнийн хөрөгдөл өсрөл үүсгэсэн хэрэгт сэжиглэлтэд байгаа юм. Японд бол санхүүгийн бас бус хуулийг зөрчсөн гэж үзэж байгаа юм. За тэгээд 2022 онд 2 удаа саатуулагдж байсан тэрээр одоо бол 2.5 жилийн хорих ял 1.2 сая ам долларын торгул төлж болцшгүй байгаа юм байна. Өмгөөлөгч нь бол ял болон торгуулийн хэмжээг бууруулах талаас нь ажиллаж байгаа нь ойлгомжтой. Шунал ихтвэл шулан болно гэдгийн жишээг түүнээс харж болохоор байгаа юм шүү. Үргэлжлүүлээд дотоод мэдээ хөргий. ESN-с 8 тоглоомын төрлөөр нийтдээ 111 сая төгрөгийн шагналын сантаагаар зохион байгуулагдаж буй ESN National Championship 23 тэмцээний CS:GO төрлийн бүртгэл эхлээд байгаа юм аа. Нийт 111 сая төгрөгийн шагналын сантаагаар 8 тоглоомын төрлөөр зохион байгуулагдаж байгаа ESN National Championship 23 тэмцээний сүүлчийн гих тодтолтой үндэсний авраг шалгаруулах CS:GO төрөл нь 22 сая төгрөгийн шагналын сантаагаар зохион байгуулагдах гэж байна. Нийт бүртгүүлсэн багуудтаа бүгдэнд нь амжилт хүсье. Та өөрийн дэмжиж байгаа багийн тоглолтыг дуу дүрсний өндөр чанартаагаар үзхийг хүсвэл бидэнтэй хамт байгаарай. Өнөөдрийн мэдээллүүд маань танд таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Хэрв танд e-sport видео тоглоомтой холбоотой шинэлэг мэдээлэл байх юм бол коммент хэсэгт хуваалцаарай. Мөн манай сошиал хаягуудыг дагаарай. Ингээд дараа 7 хоногт шинэ мэдээлэлтэйгээр иргэн уулзцгаая. ESN өр өрөөц. Don't stop.